Залуун зуныг хамт давах зайрмаг. Аморе. Анхны цалингийн амт шиг шинэ. Апо Дейри Монгол зүүний үйлдвэр. Хоёр амт, хоёр дахин boost. Double D. Mama Awards-ын VIP үзэгч болмоор байна уу? Тэгвэл Happy Pay-г ашиглаарай. Чон цувралын бүх ангийг Envision-ы Хятад кино багцаас хүлээн авч үзээрэй. Alpen Gold шоколадны гайхамшигтай амтны үүсгэх эерэг давалгаа. Заавал эргэн ирдэг. Alpen Gold шоколадны гайхамшигтай амт эерэг бүхнээ хуваалцаарай. Хайрын амт Аморе. Гэнэтийн санхүүгийн хэрэгцээ хэзээ ч хаана ч үүсэж болно. Харин шийдэл нь танд тохирсон хялбар байх ёстой. Хэрэглээ бүрд тохирсон хялбар зээлээ хүссэн газраасаа цахимаар гэрээгээ байгуулаад аваарай. Payon. Уучлаарай, гаднаас идэх юм оруулахгүй шүү. Шоколадтай бөмбөлгөн жигнэмэгтэй White зайрмаг Батасын бүтээгдэхүүн. 15 сая төгрөгийн иж бүрэн тавилгын хонжууртай хурим найрын худалдаа BSB-д эхэллээ. 15-аас 50% хүртэлх хямдралтай электрон бараануудыг урьдчилгаагүй зээлээр газар дээр нь аваарай. Аз жаргалын эхлэл хурим найрын худалдаа 8 дугаар сарын 21 дуустал зөвхөн BSB-д. Онцгой жороор бэлтгэсэн өтгөн truffle sauce, мөөг, тахианы мах, моцарелла болон пармезан нисэхийн төгс зохицол. Тансаг амтыг таны гарт. Truffle Chicken Pizza, Pizza Hut. 20 жилийн өмнө хэдхэн дуу замдаа гарсан. Энэ бүхэн ингээд дуусна юм уу? Хэн нэгний анхны хайр. Ахиад уулзахыг хүссэн юм аа. Гэвч би нэрийг чинь мэдэхгүй. Хэн нэгний дурсамжтай. Үргэлж дэргэд шинэ чамтай. 20 жилийн дараа тэр бүх дурсамж нэгэн тайзнаа. Харин мөн хамтдаа байхдаа. MC Collection түүндээ тоглолт 2026 оны 9 дугаар сарын 5-нд төв цэнэглэх хүрээлэнд. Mama Awards-ын VIP үзэгч болмоор байна уу? Тэгвэл Happy Pay-г ашиглаарай. Тансаг амт премиум брэнд. Өрх тусгаарлах догдлол шиг шинэ. Апо Дейри Монгол зүүний үйлдвэр. Халуун зуныг хамт давах зайрмаг. Аморе. Эгч ах нар яагаад ирэхгүй байгаа юм бол? Халуун зуныг хамт давах зайрмаг. Аморе. Ургацаа хураах баяр шиг шинэ. Апо Дейри Монгол зүүний үйлдвэр. Хоёр амт, хоёр дахин boost. Double D. Mama Awards-ын VIP үзэгч болмоор байна уу? Тэгвэл Happy Pay-г ашиглаарай. Гараа угаагаарай. Эрүүл байхын тулд илүү олон угаая. Бактерийн эсрэг саван Safeguard. Pepsi Loyalty хөтөлбөр эхэллээ. Та бүглүүн доторх кодоо Fitz Point App-д өдөр бүр бүртгүүлэн бүр тэргүүлж шат дахих бүртээ илүү том, илүү супер бэлгүүдийн эзэн болоорой. Хөтөлбөрт Pepsi-гийн бүх бүтээгдэхүүн хамрагдана. Pepsi, илүүд тэмүүлэл.. Гэнэтийн санхүүгийн хэрэгцээ хэзээ ч хаан ч үүсэж болно. Харин шийдэл нь танд тохирсон хялбар байх ёстой. Хэрлээ бүр тохирсон хялбар зээлээ хүссэн газраасаа цахимаар гэрээгээ байгуулаад аваарай. Payon. Өглөө бүр шинэ мөрөөдөл эхэлдэг. Тэр мөчийг хүүхэд бүр догдлон тэсэн ядан хүлээдэг. Хайртай хувцсаа өмсөж, хамгийн гоё дэвтрээ цүнхлээд мөрөөдлийнхөө аялалд гардаг. Хичээл бүр шинэ мэдлэг нээдэг. Хуудас бүр дээр нэг шинэ алхам үлддэг. Өнөөдөр бичсэн бүхэн маргаашийн ирээдүйг бүтээнэ. Соёмбо сөрөгчийн дэвтэр. 15 сая төгрөгийн иж бүрэн тавилгын хонжууртай хурим найрын худалдаа BSB-д эхэллээ. 15-аас 50% хүртэлх хямдралтай электрон бараануудыг урьдчилгаагүй зээлээр газар дээр нь аваарай. Аз жаргалын эхлэл хурим найрын худалдаа 8 дугаар сарын 21 дуустал зөвхөн BSB-д. Сайн сургууль гэж ямар сургуулийг хэлдэг юм бэ? Хамгийн энгийнээр сайн сургууль гэдэг бол сайн багш, сайхан орчин, удирдлага болон сургалтын төгөлдөр систем. Нэмэх нь мэдээж сурагчдын хүчин чармайлт, хүсэл мөрөөдөл. Энэ бүхэн хүүхдийн төлөвшил, сурагчдын сурлагын чанараар хэмжигддэг, батлагддаг. Багатэнгэр олон улсын сургууль үйл ажиллагаагаа эхэлснээс хойш 3 жилийн хугацаанд 81 сурагч 12 дугаар анги төгсгөснөөс 58 сурагч гадаадын топ их дээд сургуулиудад 6 сая долларын тэтгэлэгтэйгээр суралцж байна. Олон улс болон Монгол улсын хэмжээнд зохион байгуулагддаг шинжлэх ухаан, урлаг спортын олимпиадуудаас 219 сурагч тэргүүн байр эзэлжээ. Нийт багш нарын 35% нь Англи, Америк, Филиппин зэрэг улсуудаас ирсэн тухайн хичээлээр мэргэжсэн мэргэжлийн багш нар, 65% нь тэргүүлэх зэрэгтэй монгол багш нар. Үүний дотор дэлхийн болон Монгол улсын хими физикийн олимпиадын аварга багш нар ажиллаж байна. Багатэнгэр олон улсын сургууль хүүхэд хөгжүүлэх чиглэлээр 21 секс дугалыг хичээллүүлж Улаанбаатар хотын 11 чиглэлд тохь тухтай автобус унаагаар хүүхэд сурагчдаа хүргэж өгч авдаг. Миний хүүхдүүд ч бас энэ сургуульд сурдаг. Дэлхийн боловсролыг эзэмшсэн Монгол иргэнийх бэлтжээ. Багатэнгэр олон улсын сургууль. Уучлаарай, гаднаас идэх юм оруулахгүй шүү. Шоколадтай бөмбөлгөн жигнэмэгтэй Vibe зайрмаг Батосын бүтээгдэхүүн. Mama Awards-ын VIP үзэгч болмоор байна уу? Тэгвэл Happy Pay-г ашиглаарай. Хоёр амт, хоёр дахин boost. Double D. Хөл дорон тэнцэх шиг шинэ. Аподери Монгол сүүний үйлдвэр. Халуун зуныг хамт давах зайрмаг Amore. За, тооцоогоо юугаар хийх вэ? 0 Family үйлчилгээнд нэгдээд супер бэлгийн эзэн болоорой. Тэр тийгээс идүүгээ тэндээс нашлах орчинд домогшин бэлгэлж оршихуйг анирдана. Нүргэлэх довтолгоонд нүүдэлчин сэрхвий зэхэлж хязгааргүй чанарад хөхтөл гэрэлт буй. Хэвийн хүчийг сэхээрч эрхт Монгол түмэн сэрдэгвай. Хэрэг гарчээ. Алуурчин хүн алсныхаа дараа дор хаяж 1-2 цаг хэргийн газарт байж байгаад явж. Тэрний энэ байрлал ямар учиртай юм бол оо? Тэр шомоол биш үү? Хурдан бариад ав. Юу? Шумуул барих юм уу? Дими юм ярих юм. Аалзны тор бариад надад хэрэг болох уу? Тэр шумуул алуурчныг хадсан бол цуснаас нь ДНХ-г нь олж болно. Дарга, хэрэг гарах үед намрын адаг сар байсан. Тэгэхээр намрын адаг сарын шумуул бүр ч хүчтэй хаддаг юм, хурдан барь гэж байна. Юу хайж байгаа юм? Мэдэхгүй. Аава! Ирж гисэн үү? Өнөөдөр чамайг дагуулж явж чадахгүй. Ажлаа дуусгаад дараа нөхөж өгнө. Чи нөхөж чадна гэж үү? Чи ер нь тэрний ам мөн үү? Энэ хүүхэд ямар азгүй юм бэ? Ийм аавтай байдаг. Уучлаарай, оройтчлаа. Чи ажилд ороод хэдхэн хонож байгаа үсттэй. Ямар чухал ажил хариуцаж чаддаг юм? Энэ ажил үнэхээр хэцүү. Чамд өөр ажил сольж өгье. Та нар алуур шинжийг эвгүй байдалд оруулах ганц ч үг ахиад хэлбэл бид босоод явна шүү. Тийм биз дээ. Шөл уугаарай, идээрэй. Амттай шүү. Энэ сэжүр хэрэг болох уу? Хэрэгтэй ч юм шиг, хэрэггүй ч юм шиг. Та нар хүн хайж байгааг би мэднэ. Би шалгаж өгье. Хэрэггүй. Хэн бэ? Зогс! Алуурчныг бараг барих ашиглаа. Өмнөх хохирогчдтой адилгүй юм. Яаж ийм болтол нь зодож чаддаг вэ? Бид одоо мууралд орчихоод байна. Надад дахиад нэг сэжигтэн олоод өг. Ялагдсан хүмүүс нь чи биш. Харин хохирогчд. Уучлаарай багш. Хэсээд гар. 13 жил өнгөрчээ. Суу. Суу. Та суу. Чи суу. Суу л даа. Болноо. Суугаач тий. За боллоо. 13 жил дарагдсан тоос. Даваагаас баасан гарагт өдөр бүр 22 цагаас боловсрол телевизээр хүлээн авч үзнэ үү. Танин мэдэхүйн хөтөлбөрийг дэмжигч Mobicom Group, National Geographic-ийн албан ёсны эрхтэйгээр боловсрол телевиз үзүүлж байна. Намайг Двейн Филдс гэдэг аялагч адал явдал хайчаа. Зэрлэг байгальд л би амь орох шиг болдог. Гар утас гарч ирснээр дэлхий бүхлээрээ өөрчлөгдсөн. Танд зайлшгүй байх ёстой юм. Эсвэл бид энх тайван мөнхөд оршино гэдэгт найдаж болохгүй. Хятадын эртний үеийг цоо шинэ өнцгөөс буюу сансраас судлах юм. Энэ бол байгалыг ялж гарах даалгавар. Дэлхийн хамгийн урт газар доорх түнэлэн зам. Дэлхийн хэмжээнд чанартай мэргэжлийн өндөр түвшинд хийгдсэн баримт нотолгоо, гүнзгий судалгаа, бодит үйл явдлууд, хүн төрөлхтний бүтээлч байдал, эр зориг, үнэт зүйлс, экологийн тэнцвэр, уур амьсгалын өөрчлөлт, ан амьтад, дэлхийн ертөнц дээрх бүгдийг холбосон аялалд таныг урьж байна. Мэддэг гэж бодсон бүхнээ дахин нээ. Пүрэв баасан гараг бүрийн 20 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй. Таны зөв байж тэд хот байгуулж байна. Энэ хөндийг хэн удирддгийг бүгд мартаж орхисон байна. Та нар надад одоо хэрэгтэй байна. Бид хамтдаа. Чи энд юу хийж байгаа юм? Байн хийдгээ л хийж байна. Чиний чадаагүйг залруулж байна. Мужийн хувьд зогсон байдал бол үхэл. Харин даатныхан энэ мужийг мөхөөж байна. Шинэ дарга тэмцэл ярьж байна. Би танай газрыг худалдаж аваад бүх хашааг нураана. Тэгээд энэ газар урд нь манайх байхдаа ямар байсан яг тийм болгоно. Надад хэнтэй тулалдахыг нь л хэлчих. Бүгдтэй нь. Yellowstone газар нутгийн тэмцэл. 8 дугаар сарын 17-ноос Movie Box Plus сувгаар. За тооцоогоо юугаар хийх вэ? Univision-ы төлбөрийн задаргаагаа Unitel app-аас. Боловсрол суваг телевиз All Three Media International-ийн албан ёсны эрхтэйгээр үзүүлж байна.